бол санаа надаа тэгээд өнөөдөр бичлэгээ хийж гүсэн би нэлээ удаан төлөвлөж исэн бичлэгээ хийе гэж бодсон байгаа юм. Тэгээд би энэ бичлэг бас ерөнхийдөө бас part 2 хийе гэж ер нь төлөвлөлөд байгаа юм. Тэгэхээр та нар ижсэн гашкнаас харцсан бах. Би тэм дэлгүүрт байгаа ерөнхийдөө хамгийн хямдхан одоо яг чихэр сонгосон байгаа. Би тэгээд нөөс рүү чихсэн ихэнх нь бараг чихэр. Тэгээд уулын чипс авч ирсэн хаа ер нь part 2-нд ч юм ингээд оруулъя гэж бодоод тэгээд ерөнхийдөө part 2 хийж явахдаа юу ч гэсэн чипс юм уу тийм нэг бичэн оруулъя гэж бодсон байгаа. Харин өнөртөө ганцхан тийм чихнүүд оноо өгөөж байгаа нь. Амгийн түрүүнд энийг амсч үзмээр юм. Энэ яг тийм jelly тийм. Энэ юу вэ? Нэг гоё гэж бодож байна. А би яг гиднэрийг хит гэдсэн санахгүй гэдэг байж байгаа юм. Би үнийг харагдах юм. Бичлэг хий гэж бодож байсан. Гэтэл миний утсан хэрэг босоо тэгээд яаж чадаагүй. 1380 гинээ. Таав сая. Тэ нэг уудаг хэлбэртэй. Тэгэхээр энэ хүү хэлбэр нь таалагдсангүй яд бол ингээд хамаг желийн ингээд дотлын хэсэгт нь байгаа. Тэгээд цагаарсан шүүс нь ингээд энэ сам дотор байдаг. Тэгээд тэр нь гайгүй гэж бодож ин тэгвэл энэ 10-аас 50 үгж юм. Харин пресс дээр таалагдсан. Ашаа гэвэл үуч гэсэн энэ компост үзмэр байгаа. Тэгэхээр энэ ерөөхдөө 830 төгрөг гэж юм. Оо энэ цэнхэн би бараг үнгийн ч хараагүй авсан байна шүү. Кола молоо тайсан. Гэхдээ би зүгээр хамгийн түрүүнд олцсныг л авсан. За амсалт үзтгэе. Баг наалтамхай юм байна. Гарын дээр ингэ наалтаад 8.5. Тэгвэл вафл байгаа нь 610 төгрөг гэж байна. Энэ бүр амрах хямдхан. Гэтэл эдгээр багы нийлээ 3670 төгрөг. Тэг нэгэн гай байгаа гэдэг. Нэг наалтамхай. Айко. Гэтэл арай л чихэрлэг мэн. Тэгвэл арай л нэг тийм чихэрлэг. Тэмээ ялуун. Амар тийм ялуун би яг дургуун. Яг тийм дунд зэрэгдүү. Бас тийм чихрэггүй байхаар жоохон бас тийм бэ тийм юм бэ тийм дунд зэрэг. Тэл юм дуртай. Аа нэг арай л ялуун юм байна. Тэгээ миний хувьд яг юм надад тийм таалагдсангүй. 1.2 оноо. Чимэгвэл та. Тэгээ цаашаа гээ бол ергээд бол энэ байгаа. Энэ яг ой, хэмэ. Бүрхи яг ингэ эргүүлээд роллер шиг тэгээд тэмч гэсэн чигтэй. Би нэг өмнө нь амсчихсан. Гэтэ одоо яг камер амтгад юм байна. Энэ хүн жоо юм наалтамхай юм байна. Амсаад үзсгэе. Тэр одоо юм таалагдсан. Энэ баг хамгийн өндөр оноо гэж бодож байна. Энийг авсад үзье. Энэ нэг бас fruit chewy candy гэний. Ой, энэ хэсэг тэгнэ. Энэ гоё ах бах гэж бодож байна. Тэр нэг маам байдаг шүү дээ, маам шиг. Бас хуваацсан гоё үгт юм байна. Идэхэд амар гэв. Хоёрт нь 8.8 гоё мэн. Энэ хамгийн өндөр оноо. Би дано өнхөн марчиж. Энэ 9.2. Энэ нэг баймаа таарлаа. Гэтэ жоохон бутаадаг. Гэтэ
гоё. За тэгээд нэг юм хөөрхөж боллоо. Тэгээд эргэдэг бол надаа энэ таалагдсан. Тэгээд бас энэ тэгээд энэ гурав хамгийн их таалагдсан. Тэгээд лайк дараа subscribe хийгээд өгөөрэй. Тэгээд It's like a cold, I'm with love, sad and